Арамын үзэгчтэй Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Үзэгч та бүхэн анхаарал хандуулна уу. За эхний мэдээг танилцуулъя. За аймгийн засаг даргын томгийн газрын дарга Төмөрбаатар за цаг үеийн асуудлаар өнөөдөр мэдээлэл хийлээ. За тэрээр өнгөрсөн 7 өдөрт улсын янцгой комиссийн шуурхай бүлэг манай аймагт ажилласан. За мөн энэ ирэх 12 дугаар сард хийгдэх ажлуудын талаар мэдээлэл хийсэн юм а. За тэрээр өнгөрсөн амралтын өдрүүдэд улсын янцгой комисс манай аймагт ажиллаж хэд хэдэн асуудал шийдсэн талаар мэдээллээ. За тодорхойлбол улаан ус суунд байгаа сум дундын өвс тийжээлийн төвийг улсын нөөцийн фонд болгох, мөн ханх сумын хүн эмнэлгийн төргийн тусламжийн машины асуудлыг шийдсэн байна. Манай аймгийн зүгээс зам даваа нээх, засахад зориулж ковш нийлүүлэх хүсэлтийн дагуу онцгой байдлын шугамар нийлүүлэн гэсэн хариу өгчээ. За аймгийн засаг даргын томгийн газраас 12 дугаар сарыг хяналт шинжилгээ үнэлгээ хийх гүйцэтгэл үр дүнг тооцох сар болгон зарласан байна. Өөрөөр хэлбэл 2016 оны ажлаад үгнэх хяналт шинжилгээ үнэлгээ хийх, за мөн 2017 оны ажлынхаа зорилго зорилтыг дэвшүүлэн тавих ажилдаа орж байгаа гэлээ. За дараагийн нэг томхон одоо хийгдэх гэж байгаа ажил бол Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгчдийн төлөөлөх хүчтэйгээ уулзаж хөсгөл одоонуудаа хэрхэн үржүүлэх үү, ялангуяа үйлдвэрлэл хөрөнгө оруулалтыг хэрхэн одоо яаж одоо бий болгох уу, за хувь төр хувийн ишлийн түншлийг хэрхэн яаж хэрэгжүүлэх талаар ингээ уулзах гэж бид бэлтгэл ажилдаа ороод ингээ явж байна. Тэгээ ямар ч байсан бид 10-ны өдөр Улаанбаатар хотод одоо амьдарч байгаа нэг 40 гаруй бизнес томоохон одоо бизнес эрхлэгчтэйгээ уулзаж хөсгөлөө амгид үйлдвэрлэлүүдийг одоо яаж хөгжүүлэх үү гэдэгээр тохиролцоо одоо хийж их томоохон ажлыг ингээ бэлтгэл ажилдаа ороож. За хоёр дахь томоохон ажил бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо бас бизнес эрхлэгчдийн бас зөвлөгөөнг одоо өөрөлдөх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг хэрхэн одоо яаж ангалах вэ? Аймгийн одоо зөвлөгөөнийг одоо энэ сарын 12 сарын 2-3-ны өдрүүдэд аймгийн нүдээр зохион болгож байна. За энэ нөлөө үр дүнтэй гэсэн ажил болно гэж бодож байна. За мөн 12 сарын 4-ний өдрүүдэд бүх сумын иргэдийн төлөвтийн урлын дарга засаг дарга нарыг бол одоо дуудсан байгаа. За энэ үеэр бол хөсгөл аймгийн засаг дарга шинээр томилогдсон бүх засаг дарга нартайгаа батламж одоо байгуулж гар үүсэх зордаг энэ үйл ажиллагаа хийж, за шинээр томилогдсон засаг дарга нартай одоо нөгөө ажлын үнэлэх болох юм одоо бас ёслийн үйл ажиллагаа бол явагдана. За тэгээ одоо ажил төрлийн хагас сэдрийн одоо семинар зохион байгуулах ийм бэлтгэл зохион байгуулалтын ажил бол ингээ хийгдэт ингээ явж байна. Манай аймагт мал үйлчлэлт хүндрэх төлөвтэй байгаа. За үүнтэй холбогдуулан сум дундын өвс тийжээлийн фондод өвс тийжээл хангах, за отор нүүдэл хийх ажлыг зохион байгуулж эхлээд байгаа. За гол хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол отрын бүс нутагт өөр сумын малчтыг оруулж өвлжих тал дээр онцгой анхаарч ажиллаж байгаа гэдгийг хэлж байна. Манай аймагт имийн супермаркет шинээр нэглээ. За тодорхойлбол үйлчлүүлэгчдийн хүсэн хүлээж байсан Farm Market буюу за өөртөө үйлчлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулах Үлэмж Farm имийн сан үт хаалга нээлээ. Үлэмж Farm имийн сан нийтийн үйлчлэгээний имийн төвсөлд оролцсон шалгарч өнөөдөр энэхүү үйл ажиллагаагаа албан ёсоор эхлээд байна. За хамгийн гол нь сүүлийн үеийн имийн сангийн чиг хандлагаар үйл ажиллагаагаа явуулахыг зоржээ. За Үлэмж Итгэл компани Үлэмж Farm имийн сангийн нээлтэнд аймгийн эрүүл мэндийн газрын удирдлагууд, за аймгийн им холбооны удирдах зөвлөлийн гишүүд оролцлоо. Манай Үлэмж Итгэл компани нь одоо төсөл хэрэгжүүлээд энэ имийн сангаа одоо ингэж өнөөдөр нээж байна. А манай имийн сангийн болоод бусад имийн сангуудаас бас арай ялгагдах онцлог нь болохоор одоо сүүлийн үед имийн сангууд маань дан имээсээ илүү одоо эрүүл мэндийн чиглэлтэй одоо хүүхдийн хоол дэжээ дасаргаа сөүлгээтэй им эрүүл мэндийн чиглэлтэй хүн бүтээгдэхүүнийг одоо илүү бас имийн сандаа байлгадаг тийм үйлчлэгээтэй болсон. Тэрүүнд нийцүүлж одоо манай компани нь нэгдүгээр зэрэглэлийн үйлчлэгээтэй им Farm Market хэлбэрийн имийн санг одоо нэг ажиллаж байна. Манай имийн сан нь одоо чанартай улсын бүртгэл бүртгэгдсэн боломжийн үнээр үйлчлэх зорилготой иргэдэд болохоор бас орж ирээд үйлчлүүлэхэд тав тухтай орчныг бид нэр бас бүрдүүлсэн. А тэгээд цэсныхаа даралтыг үзээд даралтандаа хяналттай байд гарах одоо бас боломжтой. За имийн сан олон болсноор нэг талаар хүртээмж нэмэгдэж байгаа ч за нөгөө талдаа шаарлаг өндөр тавигдаж тэр хэмжээгээрээ иргэдийн сэтгэл ханамж нэмэгдэх юм. За Үлэмж Итгэл компани төслөө имзэн салбарт дутагдж байгаа зүйлийг нөхөн гэж битсэн байна. Тодорхойлбол чихрийн шижинтэй хүмүүсийн хүнс, хүүхдийн хувцас, эмнэлгийн хэрэгсэл зэрэг имийн санд дутагдаад байгаа зүйлүүдийг нөхөн хийн гэж тусгасан учраас дэмжигдэжээ.
Нөгөө талтаа бол яхи харахгүй эмийн худалдаанд нэмжин салбарт нэг одоо иргэдийн сэтгэл ханамжгүй ярагдчихдаг асуудал энэ эмийн үнийн асуудал байна. Яахи арга байхгүй зах зээл дээр эмийн үн өссөн. А гэтэл бол эмийг манахан бол чихэр шиг хэрглэж байна. Эмчийн зөвлөсөн зөвлөгөөгөөр ингэж хэрглэнэ. Очоод авдаг маш өндөр үнэтэй. Бас энэ бас эмийн сангийн нэг одоо гол санаа бол зах зээлийн үнээс одоо хямдхан. Одоо нийт зарагдчих байгаа үнээс бол баг 10-20% боломж түнээр юм хямдхан үнээр үйлчлэнэ гэдэг бол бас нэгэн комиссийн гишүүдийн дэмжлэгийг бол авчээсэн. За ийм байгууллага байгаа. Тэгээд цаашдаа бол бид нар ер нь бол стандарт бол хамгийн доод шиг. Гэр стандартыг өнөөдрийн энэ жишгээс маргааш бол илүү ахисан тий. Илүү одоо шаардлагыг хангасан ийм нөхцөлтэй байгууллагыг бол дэмжих юм бодлого барьж байгаа. Тэгээд иргэдтэй хүргэх, хүрт хэмжээ нэмэгдүүлэх эмийн хангамж бол өндөр байх шаардлагатай энэ дэр. Зайлшгүй шаардлагатай хэдэн нэр төрлийн эмийг одоо улс баталсан. Тэрний ядарч 80-аас дээш, 90-аас дээш хуваар хангасан байх шаардлагыг бол бид нар тавьж байгаа. Ийм одоо нөхцөлүүдийг хангаад авах юм бол магадгүй одоо цаашдаа өргөдөд өнгөлтөө өнөр үйлчлэх эмийн сангийн тоо нэгэр нэмэгдлээ гэж бид нар бол тэгж харж байгаа. Тэр энэ өлөмж фармын хувьд бол яг төслийнхээ дагуу бол яг үйл ажиллагааг эхлүүлсэн гэж ойлгож байна. Наач бол маш чухал асуулт байна. Яг тэгэхээр эмнэлэг эмийн сангууд бол эхлээд төслийг эхний шатанд тусгай зөвшөөрөл олох явцч хоёр шаттай байна. Эхний шатандаа бол яг энэ төслийг хилцүүлдэг. Тэгээд төсөл дээр бол маш гоёгоор санаанууд орж ирдээ. Эмнэлэгч гэсэн маш гоё ингэж ажиллана. Эмийн сангууд өрсөлдөж нэгнээс нь ялгаатай төслийг дэмжих учраас илүү одоо үйлчлэгээ иргэдэд дээдлсэн, иргэдийн сэтгэл ханамжийг нэмэгдүүлсэн үйлчлэгийг төсөл дээрээ санал болгоод зөвшөөрлөө авахаар энгийн хэрэгжүүлдэггүй ийм тал бол бий. Тийм учраас саний энэ асуулт бол чухал асуулт юм. Тусгай зөвшөөрлийн комиссийн зүгээс цаашдаа энэ төсөлд одоо юу тусгаж энэ тусгай зөвшөөрөл авсан тий? Энийг нь одоо хэрэгжүүлж явах ийм шаардлага тавинаа гэдэг дээр бол бид нар бас санал нэгдээ явж байгаа. За өвлөмж фарм компани Монгол улсын хэмжээнд эмийн хангамж нийлүүлэлтийн топ болсон Европ фарм, Монс фарм, Аз фарм зэрэг байгууллагуудаас бараа бүтээгдэхүүнүүдэд авдаг байна. За энд жортой болон жоргүй эмийн тасаг, за хүүхдийн болон эхний ран хувцас, хэвтрийн өвчний асаргаас сувилгаа гээд эрүүл мэндэд хэрэгтэй бүхэл зүйлийг худалдаалж байна. За манай аймагт эм хангамжийн салбар олноор ажилладаг. За үүнээс 6 эм хангамжийн бөөний төв байдаг байна. За өвлөмж фарм эмийн сангийн хувьд за фарм маркет буюу өөртөө үйлчлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаагаараа онцлог гэдгийг хэлж байгаа юм аа. Фарм маркет үйл ажиллагаа явуулж байгаа гол онцлог маань бас нэг эмийн сангаасаа эмийн сан гэдэг ойлголтоос арай жоон өөр шинэлэг тийм арай нэг одоо орчин үеийн үйлчлүүлэгчдийн бас өсөн хүлээж цаанаас нь одоо хүсч хүлээж яадаг ийм үйлчлэгээр явуулдаг юм фарм маркет боё өөртөө үйлчлэх чиглэлээр явуулж байгаа юм. Эмийн сан нэгдэж байгаа. Манай он эм хангамжийн салбарт ч тодорхой хэмжээний шинжилэл ялч өөрчлөлтөөр орж иж байгаа юм. Сайхан фарм маркет нэгж байгаа шиг баяртай байна. Тэгээ манай эмийн сангийн хамт олон бас энэ үйл ажиллагаанд айгуу тайм сайхан сэтгэлээр хүлээж аваад одоо энэ нээлтийн үйл ажиллагаанд оролцож байна. Маш их баяртай байна. А дан ганц энэ фарм маркет нэгдснээр бол энэ цаашдаа ер нь бол бусад эмийн сангууд маань ялангуяа бусад эмийн сангууд удирдлагууд ч гэсэн эндээс бас ямар нэгэн үндэл төгөлтэй авсан байх. Бусад эмийн сангууд маань одоо энэ чиглэл рүү шийх сайхан хөгжих эмийн сангаа одоо ард иргэдэд үйлчлүүлэгч аюу гай тогтой тухтай өөртөө үйлчлэх ямар л одоо үйлчлэгээ нь ямар л одоо юу эмийн сангаас үсчин тэр болгоныг нь авах юм сайхан юм нэгц учраас дараа дараагийн эмийн сангууд нэгдэх шинжлэгдэх өөрчлөгдөх зүйлүүд бол одоо энэ араас явагдах ийм сайхан өдр, ийм сайхан үйл ажиллагаа болж байна. Өвлөмж фарм эмийн сан үйл ажиллагаа явуулснаар шинээр 8 хүнийг ажлын байртаа болгосон байна. За мөн та эндээс өглөөний 9 цагаас үдшийн 23 цаг хүртэл худалдан авалт хийгээд ий баримтаа авах боломжтой гэдгийг хэлж байгаа юм. За хамтаагаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ. За аймгийн онцгой комиссаас аюулгүй зорчих хэсэг 3 сарын аяныг зарласан байгаа. За энэ аяны хүрээнд албан байгууллага аж ахуй нэгжүүд за зам талбай цас мөсийг цэвэрлэх ажил идэвхтэй сайн оролцож байгаа. За тэгвэл өнөөдөр Эрдмийн талаа цогцлбор сургуулийнхан 12 дугаар багийн замын зас мөсийг цэвэрлэлээ. Эрдмийн далай цогцлбор сургуулийн багш сурагчид хот төвчлөлт үйлчлэгийн газраас хуваарлж өгсөн 1 км гаруй замын цасыг цэвэрлжээ. Өнөөдөр Эрдмийн далай сургуулийн ахлагын гин сурагч туу 11-с 12 дугаарын дөрвөн бүлгийн 280 төгт энд бол бас 6 дугаар хорооны ха энэ 12 6-агийн
замын цасыг янзалж байна. Ерөнхийдөө бол бид нар манай сургуулийн ихэнх хөвгдөд бас энэ хороонд харьяалагддаг. Замын хөдөлгөөний аюулгүй, аа мөн иргэдийн аюулгүй зорчих энэ асуудалд нь бас тодорхой дэм болох зорилгоор нахлагийн гин сурагчтайгаа өнөөдөр ингээд цасны ажлыг хийж байна. Өнөөдөр бас үнэхээр сайхан дулаан өдөр байна. За энэ дээр бас нилээн хатурсан байд юм байна. А хоёр дахь удаатмаас энэ зорчиж байгаа машин иргэд маань энэхээр бас би хөөгтүүдийн хүндэтгээд энэ замыг чөлөөлөөд мөн цагдаагийн газраас энэ хүйл ажиллагаанд бол иргэн бүр хүмүүр л их идэвхтэй оролцож байна да. Амгийн онцгой комиссийн хурлаас зарласан 3 сарын аянд Эрдмийн далай цогцлбор сургуулийн 280 гаруй сурагчид багш нар идэвхтэй оролцсон байна. Нийтдээ 300. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. За шинэ жил төгсөж байна. За үүнтэй холбоотлон аймгийн мэрэгжлийн хяналтын газраас иргэдтэй хүнсний бүтээгдэхүүн худалдаа авахтаа анхаарах талаар зөвлөмж анхааруулах хүргэж байна. За хамгийн гол нь бүтээгдэхүүнийхээ хугацааг сайтар харж худалдаа авахыг зөвлөж байгаа юм аа. За манай аймагт тээвэрлэгдэж ирж байгаа импортын бараа бүтээгдэхүүнүүд янз бүрийн нөхцөлд тээвэрлэгдэж ирж байгаа. За шинэ жилийн баяр болох гэж байгаатай холбоотлон амархан муудаж гимтдэг хүнсний бүтээгдэхүүн, за боож савсан бэлэг худалдаа авахдаа иргэд өөртөө хайрхамжгүй хандснаас эрсдэлт орох явдал их гардаг. За ийм худалдаа авахчид хугацаа, шошго, аюулгүй байдлыг сайтар шалгаж авч байхыг зөвлөж байгаа юм аа. Хүүхдүүд бол мэдхгүй, хүүхдүүддээ бол идэж ууж болдог болдгүй зүйл эн тэндээс одоо юм худалдаж авах та хүнсний зүйл авах та үнэхээр одоо бас заавар зөвлөгөө их эцгийн заавар зөвлөгөө хэрэгтэй байгаа маа. Ийм зүйлийг сайн хэлж өгч хэвшүүлээч ээ гэж ингэж үсэж байгаа. Тэгээд Дорнод аймагт одоо сүрхий хордлого болж 20-д хүн хордож 3-4 нь насварлаа штэ. Тэгэхээр бид одоо хаа нэгэн газар гарч байгаа муу жишээг одоо сонсонгууд тэрнээс одоо жишээ авч өөрсөндөө анхаарал тавих хэрэгтэй, ажил зохион байгуулах хэрэгтэй. Мэргэжлийн ялтай байгууллагаас эрүүл хүүхэд, эрүүл хүнс гэсэн сарын ажил зохион байгуулж байна л да. Тэгэхээр одоо хүүхдийн бэлэг подарк гээд савлаад боогоо төгсчихдэг. Дотор нь юу байгааг зарим нь мэдэхгүй хүлээж аваад одоо хүртэж эхэлдэг. Энэ дээр бол одоо манай албан байгууллагууд одоо худалдаа үйлчлэхний газрууд чанартай зүйл хийх ёстой. Хүлээж авж байгаа эцэг эхчүүд ч гэсэн одоо энэ сайн хяналт тавих хэрэгтэй. Тэгэхээр бид бол ойрын өдрүүдэд аймгийн хэмжээнд худалдаа үйлчлэхний газрууд энэ томоохон шинэ жилийн хүлээн авалт зохион байгуулдаг зоогийн газрууд, ресторануудад энд үзлэг явуулнаа, цагдаагийн байгууллага мөрөн сумтайгаа хамтраад мөн хүнсөлөөж хүн газар оролцож байгаа. Тэгэд ямар нэг хэмжээгээр, бүрийн хэмжээгээр хамруулнаа, аймгийн хэмжээний дүү мэдээ гаргана гэж ингэж бодож байгаа. За хэрвээ таны худалдаа авч байгаа бүтээгдэхүүний үйлдвэрлэсэн он сар дуусах хугацаа тодорхойгүй бол заавал хилч шалгаж авахыг зөвлөж байна. За та магадгүй санамсаргүй байдлаас хугацааг нь харалгүй авсан тохиолдолд заавал буцааж өгөх. За хэрвээ буцааж авахгүй тохиолдолд холбогдох байгууллагуудад хандах эрхтэй гэдгийг сануулж байгаа юм аа. Садэр тамхлах сургуулийн түүх нийгмийн ухааны багш нар судлагтхуун дэмжих 14 хоногийн аяныг сургууль дээрээ зохион байгуулж эхлүүлээд байна. За үүнийхээ хүрээнд ахлангийн сурагчдын дунд ааха тэмцээн зохион байгуулж за бүтээлийн үзэсгэлэн гаргасан байна. Өнөөдөр Сад Эрдэм сургууль дээр түүх нийгмийн ухааны багш нар судлагтхуун дэмжих 14 хоногийн ажлаа Дээлтэй Монгол өдрөөр эхлүүлжээ. Улмаар ахлах ангийн сурагчдын дунд танин мэдхүн ааха тэмцээнийг бүтээлийн үзэсгэлэнтэй зохион байгууллаа. Энэ туурх тусгаар Монгол улсын маань одоо үндсэн хуулиа баталж улсаа түнхэглэн зарсан энэ түүхэн өдөртэй холбогдуулан түүх нийгмийн ухааны багш нар маань судлагтхуун дэмжих 14 хоногийн ажлыг энэ одоо хугацаанд зохион байгуулж байна. За энэ хүү одоо ажил дээр болохоор бидний зүгээс маш оновчтой, үр дүнтэй хүүхдүүдийнхээ бас цаг завд тохирсон ийм ажлуудыг төлөвлөн явуул зохион байгуулж байна. За эхний ажил бол гэвэл одоо 11 сарын 29-нд манай хүүхдүүд багш ажилчид маань Дээлтэй Монгол өдрөлгөө зохион байгуулж бүгд одоо Монгол дээлээ өмсөж Монгол дээлэрээ гангалсан ийм нэг өдөр боллоо. За өнөөдрийн хувьд бол хүүхдүүд маань
хичээл сургуулийнхаа үйл ажиллагаанд сургуулийнхаа үйл ажиллагаагаар хийсэн одоо бие даалт бүтээлүүдэрээ үзлэн гаргаж багш ажилчид сурагчдаа үе тэнгийнхэндээ үдэд сонирхууллаа. За хүүхдүүд маань ерөнхийдөө ихэнх энэ үзлэнгийн зорилго гэвэл гарын дорох материал, хаягдл материалыг ашиглаад бас юу хийж болох вэ гэдгийг багш нартайгаа хамтран сэтгэж одоо урлаж, бүтээж бас хүмүүст санаа өгөх, бие биендээ санаа өгөх ийм зорилготойгоор энэ үзлэн гаргалаа. Бүтээлийн үзэсгэлэнд цад эрдэм сургуулийн ахлах ингээд сурагчид хаягдл материал болон цаас чулуу эсхийн бүтээлээр үзэсгэлэн гаргаж хүүхэд багш нартай танилцуулжээ. Тэгээд түүх нийгмийн хичээлээр холбогдлон хүрэл чулуун цэсгийн үе ингээд эртдэр үеийн хадан зураг, сүг зураг гээд чулуун цэсгүүдийн бүтээлүүдийг 10 дугаар ангийнхан маань хийсэн байгаа. Тэгээд юмхнаар юм хийнэ гэж сэтгснээр дугуйлангийн хүүхдүүд маань юу хоцаасан хаягдлыг ашиглан юу цаасан хаягдлыг ашиглан сав сулаг шүрэн шүрээр шүрэн идэлэл энтрээд цаасан хуймал наамал сав зэргийг хийж бүтээсэн байгаа. Тэгээд ахлах ангийн сурагчдад маань болохоор давааны өөцийг ашиглан ууц сав ширээний бүтээлэг гих зэрэг эд материалуудыг хийсэн байгаа. Өнөөдөр ингээд түүхний нийгмийн үдрлэгээр үдрлэгээс тэгээд ингээд ийм юу үзэгсэн гарсан байна. Тэгээд амар их баяртай байна. Тэгээд технологи хичээл дээр бид өмнө ингээд дээр эртээр үед ингээд эскиг хийхдээ мороор ингээд ширж хийдэг гэсэн. Харин бодорд ингээд гараараа ингээд өөрөө ингээд хийгээд тийм арга сурсан. Тэгээд ийм ингээд өөрсдөө ингээд хийсэн ингээд бүтээлүүдийг ингээд гаргаж тавьсандаа үнэхээр их баяртай байна. За манай аймагт нэлээд хитэн хүүхдийн сайн дурын бүлгэм үйл ажиллагаа явуулдаг. За тэдний нэг болох гэрэл ирээдүйн төлөө хамтдаа хүүхдийн сайн дурын бүлгэмийн хүүхдүүд Илч Билэглийн сайн үсэн аян зохион байгууллаа. За тэд амьдралын хүнд нөхцөлд амьдарч байгаа өрхөт дулаан байх боломжийг нь хангаж өгсөн юм а. Номын гүр номын сангийн дэргэдэх гэрэлт ирээдүй төлөө хамтдаа хүүхдийн сайн дурын бүлгэмийн хүүхдүүд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нартай хамтарч Илч Билэглийн нэртэйгээр сайн үсэн аян зохион байгуулж байна. Имзэг бүлгийн хүмүүстээ Хөвсгөл аймагт мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн нийт багш ажилчид оюутан сурагчид бүгдээрээ хамрагдлаа. Ингээд нийт оюутан сурагчид маань тэгээд бүгдээрээ нийлээд нэг сайд хандивлаа энэ сайн үйлсийн аянд бүгдээрээ хамрагдсан. Тэгээд энэ сайн үйлсийн бүх сайжинг хүлээлгэж өглөө сэтгэл их баяртай. Тэгээд бүгдээрээ оролцоос гэж хэлж байна. Мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн 10-ын гоцлын 10-ын яа ингийн сурагч бям тэрэна. Тэгээд манай сургууль нь болохоор сайн үйлсийн аяа явуулаад хүүхэд багш сурагчид хүүхэд бүрээс нэг шат сандулсан. Тэгээд энэ үйл ажиллагаа нь сая явагдаад туслаа. Тэгээд шат сандулсан болон багш идэвхтэй оролцсон бүх сурагч багш нартай баярлалаа. Гэрэлт ирээдүйн төлөө хамтдаа хүүхдийн сайн дурын бүлгийн гишүүд байна. Тэгээд бид Илч Билэглийг ихэнхүү үйл ажиллагаагаа өнөөдөр 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Тэгээд энэхүү үйл ажиллагаа маань болохоор ерөнхий боловсролын сургуулийн сурагч бүр нэг саж эсвэл түүнээс олон ч юм уу одоо ямар нэг юм байдлаар айл гэрт хэрэг болох тийм нүүрс түлэг хэцүүлсийг авчраад за тэгээд тэрийг бид нар цоглуулж аваад ямар нэг юм байдлаар боломжгүй айлт өгөө сэтгэлийн дэм хүргээ гэдэг үүднээс энэхүү үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм аа. За нүдлэн зохион байгуулалтаа болохоор айлаа бид нар дэлхийн зөнгөөс сонгуулж авалж исэн. Энэ жил болохоор бас арай тохиромжгүй байна гэж үзээд багийн дарга нараас бас айлуудаа сайн мэдж байгаа гэдэг үүднээс нь авсан. За тэгээд зарим сургуулиуд маань болохоор манай энэ сургуулийн маань энэ хүүхдийн эцэг хин боломжгүй байдгийг маа энэ айлт өгчөөч эсвэл энэ айл маань одоо тийм зовлон зүгээр тохиолдсон байгаа маа гэдэг үүднээс зарим сургууль өөрсдөө нэрээ өгч байгаа. За энэ удаагийн айл маань болохоор мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн бас нэг сурагчийн эцэг ихэн байгаа. Тэгээд алтан гэрлийн нэгцэл гэдэг айл байгаа. Тэгээд өөрсдөө хүсэлтээ гаргаад манай энэ айлт одоо манай сургуулиас тохирсон төлөгийг авч өгөөч гэж хүснэ хандаж ирсэн. Оо тэгээд анги сургаалгандаа маш их баярлалаа. Тэгээд би хүүхдээ амьдэрдэг гэдэг мэсүтэд тооц нарийн бавар тооцоо ингээд төгсөж байгаа. Та нарт маш их баярлалаа. Бүгдэнд нь маш баярлалаа. Аз жаргал сайн сайхныг хүсье. Илч Билэглийн сайн үйлсийн аян нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн сургуулиар дуусаагүй ерөнхий боловсролын бүх сургуулиудад шилжин явах аян юм байна. Энэ удаада багийн дарга нарын гаргасан судалгаан дээр үндэслэн айлаа сонгож цуглуулсан сайжаа хүргэж өгчээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7388 8441 дугаарыг утасаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.